Харуун намрын шувуудын хонхон дуутай үдэж, арван хаврын шувуудын хонхон дуутай уцаа. Ачит багшийн сургаал 10 жил шинэчсэн. Ай миний сурагч нас ангийн олон нөхөд минь оо. Шазайгийн чандурам дүрмт хувцаар ичилдэн. Шагш шүгэж явсан домоогийн балчир үедээ шатаж дүрэлзэх гал шиг улаахан мөчний үзүүрийг шанхилэх салхин намируулж явсан саяхан. Энэ бол түүх юу эвхэж орхисон дурсамж, эргээд унших ном юу эргэж чуулгахын дуудлага юу. Булан тохой мөлийсөн сурагчийн цэнхэр шигээ муман хүүхдийн инээ мянган жилээр өртөөлөө. Бурал багшийн ерөөлтэй эрдмийн саруул танхим буцаж ирэхгүй одсон он цагийн дуртгал минь оо. Сургаал өвлүүлсэн багшийн сууханд мөргөж сургуулийн хаалгыг баяртай гих мөчийг сувдан нулимс эвлэж сүлдсэн эцэг задгайрхаа судрын амьдрал жигүүр дэвэн нисээ. Энэ бол түүх юу эвхэж орхисон дурсамж, эргээд унших ном юу эргэж чуулгахын дуудлага юу.